Сайн мэцхан өрхөн үзэгчтэй хуулийн засаглал ярилцлагын нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаад улсын хурлын гишүүн нийгмийн бодлогын байнгын орон дарга М.Оюунчимэг өрлөө. Тэгэхээр нийгмийн даатгалын шимтгэлтэй холбоотой хоёр хувийг одоо бууруулах асуудал олон нийтийн хүлээн анхааралтай байна. Парламентод одоо энэ хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл бол яригдсан удахгүй бол батлах гэж байна. Тэгэхээр яг энэ сэдвийг бол бас тодруулъя. Хуулийн төслийг хойшлуулчих уу гэдэг бас яриа хүлээлт бий болчихлоо. Эндээс хоёул ярьцлага эхлэв. За тэгээ. За баярлалаа. Үзэгчтэй бас энэ арай амглан галтхая. Маш чухал оо цаг үеийн сэдвэр хуулийн цаг дээр орж ярилцж байгаа та үнэхээр талархаж байна. Тэгээ үнэхээр хүн бүхний тэр дундаа ажил олгогч за даатгуулагч бүр сүүлийн нэг хэдэн 7 хоног бол улсын хурл руу нийгмийн бодлогын байнгын хороолоо үнэхээр анхаарал хандуулж байна л та. Ягаад гэвэл нөгөө нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан энэ нэг хувь хэмжээг нэмэх энэ асуудал дээрээс нь нөгөө ковид цар тахалтай холбоотой үйлчилжсэн хууль маань 2021 оны 7 сарын 1 үртэлгээд байгаа шүү дээ тий. Тэгэхээр нөгөө цаг хугацааны хувьд 7 сарын 1-ээс хойш одоо нийгмийн даатгалын шимтгэлээ бид нар 2% нэмэгдүүлээд төлөөд явчих юм уу? Цар тахлын энэ амаргүй үед эн чинь ажлын байраа хадгалж байгаа одоо татвараа төлж байгаа ажил олгогч нарт за хувийн хөвшилд тий ажиллаж байгаа даатгуулагч нарт хүн тусах нэ энэ дээр эргэж хараад асуудлыг одоо шийдэж цаг алдалгүй өгөөч гэд иргэдийн зүгээс за Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим Улаанбаатар хотын танхим дээрэс нь Монголын үйлдвэрчний эвлэл түүний салбар зөвлөлүүдээс нийгмийн бодлогын байнгын хороонд бас хөсөлтүүд ирсэн. За бидний хувьд ч гэсэн бас Монгол Улсын засгийн газрын зүгээс энэ асуудал дээр судалгаа хийгээд за үнэхээр тэр үйлдвэрчний эвлэл Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимуудын санал энэс гадна их хурлын даргын зүгээс бас нийгмийн бодлогын байнгын хороонд энэ асуудал дээр судалгаанууд хийж ингээд ажиллах чиглэл өгсөн. Тэгээд би бас нийгмийн бодлогын байнгын даргын хувьд энэ асуудлыг бол шуурхаа бид шийдэх ёстой юм байна гэд хэлцэх асуудлын жагсаалтад бол бас оруулаа. Тэгээд энэ нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн асуудлыг бид нар хэлцээд ингээд хэлцэх дэмжигдээд явж ирсэн. Яг энэ үед улсын хурлын гишүүн инх төвшин нарын гишүүд нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах өөрөө хэлбэл 2021 оны 7 сарын 1-ээс энэ 2% нэмэгдлийг тооцохгүй байх ийм хуулийн төслийг өргөн барьсан. Тийм учраас нийгмийн бодлогын байнгаараа энэ инх төвшин нарын гишүүдийн өргөн барьсан хуулийн төслийн анхны хэлцүүлгийг хийсэн. За эцсийн хэлцүүлгийг хийсэн. Одоо яг зүгээр л 3/2-ороо улсын их хурлын нэгдсэн чуулганаар батлахал үлдсэн гэж хэлж байна. Энэ нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийг хэрэглэх журмын тухай хууль гэж бас нэмэлт өөрчлөлт орох ёстой. Энийг яаж хэрэглэх юм? Гэтэ тэр хэрэглэх журмтай холбоотой хуулийн төслийг бас энэ гишүүд маань дагалдах үед оруулж ирсэн. Тийм энэний анхны хэлцүүлэг нь нийгмийн бодлогын байнгаараа хийсэн. За эцсийн хэлцүүлэг нь бас хийгдээ. Тэгээ сая чуулган дээр бид нэрийг эцсийн хэлцүүлэгт бэлтгээд оруулж ирэх. Энэ л яг нөгөө дэгийн тухай хуулиараа яг л дүрм журмаараа явж байгаа. Тэгэхээр хүмүүс маань нөгөө нэмэлт өөрчлөлт 2% гэдээ ойлгочих шиг болсон. Тэгэхээр тэр биш. Хэрэглэх журмын тухай хуулиудыг л бид нар төслөөр нь оруулж ирээд одоо эцэлж чуулганд оруулж ирж батлах үйлдэл хийж байгаа. Хэрэглэх журмын тухай хууль бол маш чухал. Магадгүй одоо өнөөдрийн хүртэл 7 сарын 1-өөр иргэн аж ахуйн нэгж бол чөлөөлөгдсөн байгаа. 9.5% 8% тий. Зөвхөн төрийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүс бол өгөөд явж байгаа шүү дээ. Тэгэхээр хэрэглэх журмын хууль гарсаар магадгүй өмнө одоо төлөө авчихсан хүмүүс босааж төлөх юм уу? Эсвэл 7 сарын 1-ээс хойш 8.5%-аа төлөх юм уу гэдэг энэ нь одоо зохицуулалт байх юм байна гэж харж болох уу? Хамгийн гол нь эндээ байгаа ер нь л яг худалдаа аж үйлдвэрийн танхим Монголын үйлдвэрчний эвлэлийн зүгээс бол энэ 2%-ийг 2021 оны 1 сарын 1-ээс 2022 оны 1 сарын 1 хүртэл төр зарцааж өгөөч гэсэн үсэлт ирсэн. Манай гишүүдийн өргөн барьсан хуулийн төслөөр одоо нийгмийн бодлогын байнгын орны эцсийн хэлцүүлэг хийсэн төслөөр бол бид энийг 2021 оны 7 сарын 1-ээс эхлээд энэ 2% гэн тооцохгүй байя. 2021 оны 1 сарын 1-ээс хэрвээ энэ нийгмийн даатгалын шимтгэлийн 2% бууруулах энэ асуудлыг хилцчихвэл төсөвт маш том дарамт ирэх гээд байна гэдэг асуудлыг хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны зүгээс бас тавьсан. Энэ юу юм гэхээр бидний баталсныг хууль байгаа энэ дээр 6 дугаар зүйлийн 6-гийн 2-ын 4 дээр нь одоо төсөв хилцээд дуусны дараа тийм энэ тэр төсвийн жилийн дундуур юм уу гинт улсын хурл засгийн газар ерөнхийлөгчийн зүгээс эсвэл энэ нэгнээс төсвийн орлогыг нэмэгдүүлсэн тийм энэ бас төсвийн зарлага нэмэгдсэн ийм зүйл орж ирэхээр болвол энэ заавал засгийн газрын тухайн салбарын одоо дүгнэлтийг сонсох ёстой гэсэн юм байгаа. Тэгэхгүйгээр бол энэ болохгүй. 6-дугаар зүйлийн 2-ын 5-д нь бол одоо энэ дундуур нь дэгийн тухай хуулиараа энэ бас 20-той. Гэнт одоо нэг төсөв хөрөнгөтэй холбоотой юмыг орж ирээд төсвийн орлого дээр нь нөлөөлөөд зарлахын хэд дахин нэмэгдгээр ийм асуудал орж ирвэл энийг заавал
тухайн яам засгийн газрын сангийн яамны байр суурийг сонссон байх ёстой гэж байгаа юм. Тэгээд улсын хуулийн даргын зүгээс тусцсан байгаа тийм. 21 оны төсөвт бол энэ чинь хоёр хуваар ингэ тусгатаа явцсан багхгүй. Хоёр бид 21 оны төсөв баталцсан. Тэгэхээр баталцсан байхад гинт дундуур хин нэгэн гишүүн ч юм уу хин нэгэн ингээд төсөв нэлээ том дарамт болох юм төсөвтэй дахиад хөндөх зарлаг ирс нэмэгдүүлсэн ийм хуулийн төслийг өргөж байхыг ерөнхийдөө бас энэ дэгийн хуулиар энэ хуулиар ингээд зааг тавьсан байхгүй юу? Өмнө оруулж ирээл төсөв өвдөл ингээд бас замраагүй юмнууд үүсээд исэн учраас тавьсан. Тийм учраас бид нар нэг улсын хуулийн даргын зүгээс бид нарт бас нийгмийн бодлогын байнгын хороонд чиглэл өгөөд манай нийгмийн бодлогын байнгаараа сангийн яам хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд хэлээ судалгаанууд хийгээд ер нь энийг нэг сарын нэгнээс дагаж мөрдүүл хийд байх уу? 7 сарын нэгнээс дагаж мөрдүүл хийд байх уу? Ер нь нийтдээ аваад өсгөх төсөвт ямар дарамт учрах уу? Энэ санхүүжилтийг хаанаас гаргах уу гэдэг асуудал их чухал шүү дээ. Яг гэвэл хууль батсан л бол хэрэгжих ёстой тийм ээ. Хэрэгжихийн тулд яг уу энэ тэтгэврийн шимтгэл эн чинь өөрөө мөнгөний асуудал иргэдэд байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр бид нар тооцоо судалгаа хийж үзсэн чинь 2021 оны 1 сарын 1-ээс дагаж мөрдүүл 149 тэрбум төгрөг шаардлагатай гэж байгаа. А 2021 оны 7 сарын 1-ээс дагаж мөрдүүл 94-95 орчим тэрбум төгрөг шаардлагатай. За ерөнхийдөө нийт ингээд жишээ нь 2021 оны 1 сарын 1-ээс 22 оны 1 сарын тэр гөлбөр 198 тэрбум төгрөг шаардлагатай юм болчихж байгаа. А тэгээд салбарын яамны байр суурь сонсоод ингээд бид нар судалгаануудынхаа үр дүнд ер нь 2021 оны 7 сарын 1-ээс дагаж мөрдөд явчаа. Даатгуулагч, ажил олгогч хоёулаа 8.5% төлөх дээр явъя гэдэг дээр ерөнхийдөө эцсийн хилцүүлэг дээр саналд нэгдээд олонх нь дэмжсэн байгаа. А сая та их чухал зүйл асууж байна. Энэ нөгөө бүх үйлдвэрчний нийтлэлийн санал бол төр хувийн хвшил хамаагүй зүгээр бүхэл тэтгэврийн даатгал шимтгэл төлдөг хүн бүхэн гэж орж ирсэн. Тэгэхээр бид нар сая энэ ковид цар тахлын энэ үед маш олон зүйл тэгэлсэн шүү дээ. Одоо бүх шимтгэлүүд ер нь нийгмийн даатгалын энэ шимтгэлээс чөлөөлөх, ажилгүйдлийн даатгалаас дэмжлэг үзүүлэх энэ чиглэлийн маш олон хөнгөлөлт чөлөөлтүүдийг төр хувийн хвшилд бид үзүүлсэн байгаа. Одоогийн байдлаар гэхэд 731 тэрбум төгрөгийн хөнгөлөлтийг бид нар энэ үзүүлчихэд байна л да. Харин ер нь нэг жил ахсан хугацаа. Энэ бол асар их мөнгө те. Тэгэхээр энэ өөрөө бас нийгмийн даатгалын сантаа бол асар их холбоотой юм байгаа даа. Тэгэхээр бид нар сая төрийн албан хаагчтай төрийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүс маань бүгдээрээ цалингаа урамшуулаад цаг тухайдаа авчээсэн ажлын байр нь тогтмод хадгалагдаж байсан. Тэгээд бас тодорхой хэмжээний одоо нэг хүүхдийн мөнгө, дээрээс нь хөнгөлөлт чөлөөлтүүд, усны мөнгө, хогны мөнгө, тогны мөнгө гэд энийг чөлөөлтөнд бас адилхан хамрагдаад ингээд явсан учраас энэ удаад бүгдээрээ даатгуулагч нэг ажил олгогчдол хувийн хвшил өөрөө хэлбэл тийм баялаг бүтээж байгаа нэг үйлдвэршний эвл худалдаа ажилтрын танхимын санал дээр үнэлээд ер нь эдгээр 7 сарын 1-ээс хөнгөлөх асуудлыг орчоо. Тэгвэл нэг 94 гаруй тэрбум төгрөг энийг одоо төсөв яралтай тотгол хийхгүйгээр ковидийнхаа бас нөгөө бид нэр 5 яамд өгсөн тэр эрхийнхээ дагуу энэ хуулийн дагуу зохицуулах бололцоо бол байгаа гэдгийг сангийн яам хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдны байр суурь байгаа учраас бид нар энэ хуулиа бодитоор хэрэгжүүлэхийн тулд 7 сарын 1-ээс гэдэг дээр ерөнхийдөө олонх дэмжид явж байгаа. А хугацаа бол заахгүй байна тийм ээ. 7 сарын 1-ний 21 оны 7 сарын 1-ээс 22 оны 7 сарын 1 гэдэг ч юм уу яг хугацаа бол заахгүй байна тийм ээ. Цаг хугацаа. А нэг хоёр толгой би бас нэг тодруулъя гэж бодлаа. Одоо 7 сарын 1 үртэл бол иргэн аж ахуй нэгжүүлэн хөнгөлцсөн байгаа. Энэ бол тийм ээ. Тэгээс иргэн төлөвтнө гэсэн асуудал бол байхгүй тийм ээ. Яг наад хуульч нэг энэ нийгмийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмыг хэрэглэх тухай хуулийн төслүүд сая нөгөө эцсийн эцэглүүлэн бид нар гарцсан. Энд чинь хоёр хуулийн төсөл энэ гишүүд маань өргөн барьсан байхгүй. Нэг нь хоёр хувийг бууруулах, нөгөөх нь энэ гарсан хуулийг дагаж мөрдөх яаж хэрэглэх журмын тухай хуулиуд байхгүй. А энэнгээр бид нар сая энэ нөгөө нэг урагшаа үйлчлэхгүй. 2021 оны 7 сарын 1-ээс үйлчлэн а тэрнээс өмнөх 2020 оны 1 сарын 1-ээс 2021 оны 7 сарын 1 хүртэлх хугацаанд төлж исэн те одоо 12.5 те тэр нь одоо ингээд энэ хэвээрээ ийм байна. А төрийн одоо энэ зөвхөн ийм үйлчлэнэ гэд тэр хэрэглэх журмын бид сая энэ тодорхой бол зааж өгч байгаа. Тэгэхээр ер нь бол одоо 21 оны 1 сарын 1-ээс одоо эхлээд нэмэгдсэн нийгмийн даатгалын шимтгэлийн энэ 2% нэмэгдэл бол одоо миний ойлгож байгаагаар бол хугацаа бол заагаагүй ч гэсэн энэ ондаа бол иргэн аж ахуй нэгж бол төлөхгүй нэ. Тийм ихсэн болцоо боломж бол нэгтгэнэ л гэж харах юм байна. Тийм. Энэ яг бүр заалтар ингэж байгаа 2021 оны 1-р сарын 1-ний өдрөөс
9.5% болж нэмэгдэж ингээ байгаа ш тий. Тэгвэл үүнийг 2020 оны 1 сарын 1-ний өдрөөс 7-р сарын 1-ний өдрийг хүртэл тус бүр 9.5%, 2020 оны 7 сарын 1-ний өдрөөс эхлэн тус бүр 8.5% байна гэд энэ хэрэглэх журмын маш тодорхой энэ хуулиараа би зааж өгч байгаа юм. Тэгэхгүй бас тэр нь маргаан үсэд оо эн чин би 8.5% л бодогдчих тийм эсвэлгүй ээ 9.5%-аар бодно гэд зөрчил энд үүсэх ёсгүй. Тийм учраас бид нар энийг хэрэглэх журмын тухай хуулийг бас ингэж цуг оруулж иддэг хуультай тэр хуулийнхаа дагуу л яг процессороо явж гэнэ гэсэн үг. Тэгэхээр нөгөө олон улсын валютын сангийн бас сангийн өгсөн зөвлөмж ер нь манайх нөгөө харц хасалтаас гарахын тулд нийгмийн хадгалын шимтгэлийн энэ хуваамжийг нэмэгдүүлсэн байдаг тийм. Хууль авал одоо 9.5% болж байна. Тэгэхээр одоо миний ойлгожогоор одоо яаж байгааг бол 7 сарын 1-ээс эхлээд 8.5% аав. Тэгтээ хугацаа бол заахгүйгээр хууль тодорхой хэмжээнд ингэж зохицуулт хийж гэнэ гэж харах байх тийм үү? Яг шууд 8.5-аар энэ бол цаашаа үйлчлэнэ гэдэг хатуу тийм зохицуулт бол алга байна. Яг нөгөө 2020 оны 7 сарын 1-ээс бол нөгөө тэтгэврийн даатгалын шимтгэл дээр бол ажил олгогч даатгалагч 8.5% байна гэж тодорхой бүр заагад өгчөж байгаа. Тий 7 сарын 1-ээс сая та асуулаа энэ ер нь манай улс төрчдийн зүгээс заримдаа одоо янз бүрийн улс төрийн шалтгаанаар гинтийн шийдвэр гаргадаг нь өөрөө энэ эрүүл мэндийн даатгал нийгмийн даатгалын тогтолцоог бол үнэхээр гажуудуулах ийм нэг алхам чинь 2007 онд хийгдсэн байгаа байхгүй юу. Тэр 19% хувьтай байсан нэг л өдөр гинт орж ирэнгүүтээ юу 14% болгоцсон байхгүй юу. 5% бууруулаад огцон гинт л ингээд тэгтэл энэ манд бэлтгэл хангагдах хэвээр. Яг гэвэл эн чинь энэ олон мянган хүн өөрийнхөө авч одоо даатгуулагч ажил олгогч төлж байгаа хөдөлмөрийн хөлсний хэмжээ түүнтэй адилдах орлогоос төлдөг тэтгэврийн шимтгэл шүү дээ. Энэ өөрөө эргээд тэр хүний одоо тэтгэвртэй гарсны дараа амьдралынх нь баталгаа болдог энэ мөнгө гэтэл гинт ингээд огцсон мөнгө чихээр дараа нь 2030 онд ингээд ирэх утгагүй ингээд болонгууд тэтгэврийн нийгмийн даатгалын сан маань дампуур хайвал ингээд нүүрлээд байгаа юм. Тэгэхээр бид нэр одоо ер нь энэ ганц өнөөдрийн 1-2% бууруулах асуудалтай биш. Ер нь нийгмийн даатгалын багц хуулийг одоо оруулж ирэх гэж байна. Ерөнхийдөө хөдөлмөр нийгмийн хамгааллын яам бид нар үүрэг чиглэгөөд энэ манд бэлэн болчоод одоо ингээд удахгүй орж ирэх гэж байна. Тэгэхээр энүүнгээрээ бид нар ер нь цогцоор нь шийдэх гэж байгаа юм. А саяны таны хэлдэг энэ тэр манай улс нэгэнт гинт юм буруу жишг гинт ингээд улс төрийн шийдвэрээр огцом хямрах нөхцөлд хүрсэн учраас сая нэг хэсэг эдийн засаг хүндрээд баг бүх юм л танахад хүрсэн шүү дээ. 2016 оноос тэгэнгүүт бид олон улсын валютын сангийн тусгай хөтөлбөрт орж ийж эдийн засгийн сая нэг наштаг гарах болгосон. Энэ хөтөлбөрт ороход олон улсын валютын сангийн зүгээс танаа ус нэгдүгээрт энэ төсөв санхүүгээ цэгцэл. А хоёрдугаар нийгмийн даатгалын тогтолцоогоо танах сайжруулах бол эн чинь бас аюул дагуулах магадлал өндөр байна. Ягаад гэвэл маш том сануулга. Тэгээд энэ дээр үндслээд манай 2017 оноос 1.5, 2018 оноос 0.5, 19 он 1.5 гээд ингээд шат дараата баг багаар нийгмийн даатгалын шимтгэлээ одоо тэтгэврийн даатгалын шимтгэлээ нэмэх ийм тогтолцоо явж ирсэн. Тэгээд сая нөгөө 8 онд нэмсэн шүү дээ. Тэгээ 19 онд ингээд нэмэх энэ хуулийнхаа дагуу явж итэл ерөнхийдөө хориг тавьсан тий. Тэгээд энэ хориг нь үйлчлээд 8.5%-аараа үргэлжлүүлжээсэн. Одоо яг энэ нөгөө төрөүний бид нар олон улсын валютын сантаа тогтоосон хөтөлбөр журмынхаа дагуу бол 2% нэмэгдэх ёстой байсан. Ажил олгогчныг даатгуулагч шиг тий. А тэгээ энийг бид нэмэхээ болёо гэж над инктившн гишүүн нарын гишүүдийн өргөн барьсан хуулиар ингэж явж байгаа юм. Тэгэхээр одоо энэ нөгөө 8.5 нь хучнаар хэвээрээ үргэлжлэнэ л гэсэн үг болж байгаа. Гэтэл нөгөө тэтгэврийн даатгалын шимтгэлний хувьд тийм ээ. А цаашдаа бид нар яах чинь гэхээр энэ тэтгэвэр тогтоохдоо сонголттой бай. Олон талт бай. А дээрэс нь хэрвээ би хүсчээл за одоо Эрдэнэчимэг би үндэсний телевизтийнхээ энэ шимтгэлийг ингээд нийгмийн даатгалт өгмөөргүй байна. Би хувийн даатгалын санд өгч ингэж тогтоомоор байна гэдэг энэ эрхүүдийг бас нөгөө учрал нарын гишүүдийн өргөн барьсан хувийн тэтгэврийн даатгалын тогтолцоо байгаа шүү дээ. Тэгээд эднэрийг бид гэр нэгтгэхэд нийгмийн бодлогын байнгын орон дээр одоо ер нь энэ даатгалын реформ хийя гэж бид орж ирж байгаа. А засгийн газрын алсын хараа 2050 бас тусгагдаад энэ нийгмийн даатгалын энэ маань бусад нөгөө өндөр хөгжсөн орн шиг тэрний амьдралын баталгаа нь байдаг байх ёстой. Гэтэл одоо яаж вэ? Одоо 20-30 настай бид нар залуугасаа шимтгэл төлөөлөйдөг, хэдийг төлөөд байгаа миний тэтгэврийнхээ ирээдүйн тэтгэврийнхээ санд хөрөнгөлүүлсэн мөнгө маань өнөөдөр хэдийн хэмжээтэй явж байгаа. А би тэтгэврт гарахаараа
шаардлагатай үедээ хэдийг авахыг огт мэдэхгүй. Бүгд шилэн биш. А тэгээд дарга нь яаж юмхэр одоогийн юм тэтгэврт гараад одоо зарим амь нас насварсны дараа нэг сая орчим төгрөг бүгдэнд нь тэгшитгэж өгөөд явчихжээ шүү. Энэ тэгээд нөгөө ядуурлыг нэр нөгөө чинэлэг дундж давхарга энэ чинь ингээд доошлох энэ механизм энэ 2007 оноос хойш нийгмийн даатгалын сан дээр яваад ирсэн. Өнөөдөр маш том одоо дарамт болж байна л да. Дээрэс нь арилжааны банкуд жоохон мөнгө өсгөх гэж суугаад мөнгө алдсан юмнууд гараад ер нь энийг тэгээд цогцоорн шинчлэх үүрэг даалгаврыг нийгмийн бодлогын байнгаараа аваад ингээд бид бол нухацтай ажиллаж байгаа. Үнэхээр зөв. Тэгэхээр өнөөдөр бол үнэхээр улс төрж иж болдгоо улс төрийн шийдвэрүүд гаргаж тэр давлгаанд явж болдгоо бол одоо хүний ирээдүйн баталгаа шүү дээ. Нийгмийн даатгалын сан шүү дээ. Тэгэхээр нийгмийн даатгалын тогтолцоо маань өөрөө манад бас тодорхой болох хэрэгтэй. Тогтоомын дүрм тодорхой баймаар байна. Таны яг төрөний илдэг шиг иргэдийн хувьд сонголтоо баймаар байна. Тэтгүрт гараа би тэдийн хэмжээний мөнгө хөрөнгөлүүлсэн. Ойрын 10 жилдээ би тийм аялал зугаалгаар явна ч гэдэг юм. Ийм төлөвлөлт түн хэрэгтэй. Тэтгэр өвлөгддөг байх хэрэгтэй байна. Яг энэ асуудлыг цогцоороо тогтолцооны хувьд бол өөрчлөхөд бол маш том алхам реформ хийгээсэ гэсэн хүлээлт бол байгаа. Тий, яг энэ. Ер нь бол энэ эхэлсэн байгаа мэлээ. Манай зарим хувийн хвшлийн компаниуд одоо чинь одоо ард даатгал гэдэг юм уу, голомт, эрдэнэт үйлдвэр зэргээс тэр хүн хүсчихвэл одоо хувийн даатгалын санд мөнгөө тушаадаг. Тэгээд тэр нь өнөөдөр надад өө нан миний одоо хоримтлуулсан шимтгэл маань тэ ирээдүйн санда хоримтлуулсан шимтгэл маань за 37 сая төгрөг болцсон байгаа юм байна гэд. А тэгээд тэр байгууллагаасаа гараад өөр ажил мэл их бол тэр нь давхар шилждэг байх ч гэдэм үү. Яг энэ нөгөө өндөр хөгжсөн орнуудын тэтгэврийн тогтолцооны тэр шилдэг стандарт механизмыг манайх ингээд эхлүүлээд зарим хувийн хвшил явж байгаа нь тодорхой бас үр дүн байгаа. А бид нар энийг одоо яг төсөвтэй дарамт учруулахгүйгээр ирээдүйд нийгмийн даатгалын тогтолцоо маань эрүүл байж тэр нь өөрөө та орон сууцнд орох баталгаа болчдөг байх те. А та амьдрахтаа би бол хангалттай аялаа жуулчлаад нөгөө бид нар барууныхын карал ярьдаг шүү дээ. Нөгөө тэтгэвртэй гарсныхаа дараа өстой жинхэнэ жаргаж яндаа гэдэг бол манайх тэгж чадахгүй одоо тийм байх ш бүр тэтгэвэр нь өвлөгдөгчгүй байгаа. А тэгээд ямар ч хэдийг хадгалуулж байгаа нь тодорхойгүй байгаа. Тийм учраас одоо энэ ерөнхий сайд хөрсөх ерөнхий сайдаас энд бидэрт даалгавар өгж явж ирсэн. Одоо оюун эрдэнэ ерөнхий сайд яаж юм хэр нийгмийн даатгалын шимтгэл дээр нийгмийн даатгалын дан барьцаа болоод орон сууцнд ороход тэр нь өөрчлөгдөн болдог. Яг нэг бус тоорн шүү. Тэгээд энэ орон сууцны бидний хөтөлбөрөө энийг дамжаад нийгмийн даатгалын шинжилгээрээ дамжаад хийе гэж бас бид нэр яриад байгаа байхгүй. Тэгэхээр иргэд өөрчлөгдөж 30% мөнгө олдохгүй нэгэл яваад байгаа бол чи нийгмийн даатгалын төлтгөл бол тэр чинь чиний өөрчлөгдөж байдаг. Ийм маягаар бид нар явъя гэд нийгмийн даатгалтаар бол ирс өөрчлөлтүүд хийж эхлээд байна. Энийн эхнийх нь юу юм хэр нөгөө нийгмийн даатгалын сан эрүүл мэндийн даатгал хоёр нэг цуг байсан шүү дээ. Сая энэ 2007 онд бидний энэ өөрчлөлт байгаа хуулиас өмнөх тэр хувьд ч гэсэн энэ хоёр цуг байсан энэ хоёр. А бид нар сая 2018 оны үед нийгмийн даатгалын сангаас эрүүл мэндийн даатгалын санг тусдан гаргаад өнөөдөр энэний үр дүн яаж гарж байгаа гэхээр бүх төрлийн хавдрын мэс засал, бүх төрлийн хүнд өвчлөлүүдийн одоо иргэдийн карбонаас гардаг хүнд өндөр өртөгтэй мэс заслуудыг имийг бүгдийг хөнгөлтөө одоо тэр өндөр өртөгтэй мэс засал 100% эрүүл мэндийн даатгалын сангаас гүйцэтгэлээр санхүүждэг болчлоо тийм. Энэ маш том дэвшил. Нөгөө талаасаа хөнгөлтөө юм гээд бид нэр 30-70% хөнгөлөөд тэгэд чанарын ч үнийн ч ингээ хянах болцоо бүрдээд эхэлчихэж байгаа байхгүй гүйцэтгэлээр. А энэтэй адилхан энэ ихтэй эхлэл нь бол нэлээд амжилттай ингээ явж байгаа шиг бид нар нийгмийн даатгалын тогтолцоо гэр нь ер шинжлэхгүйгээр цаашаа явахгүй юм байна. Энэ одоо юугаа ч авч өөрсдийнхөө нөгөө чөлөөт үлдгдлээ хүртэл зөв эргэлдүүлж чадахгүй тэр нь алдсан мөнгөөч буцааж олж авч чадахгүй нэг ийм гацаатай байгаад байна. Тэгэхээр энийг л шинжлэхээр бид ажиллаж байна. Тэгэхээр маш чухал сэдвийг бол хөндлөө. Амжилт хүсье. Маш их баярлалаа. Өөрөө цаг үеийн хүмүүст бас хүлээлт үүсгэсэн, эргэлзээ үүсгэсэн энэ асуудлаар ингээд тайлбарлах боломж олгосон их баярлалаа. За баярлалаа гүшүүнэ. Тэгэхээр улсын хурлын гишүүн нийгмийн бодлогын байнгын орон дарга энэ шимэгтэй нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг 2% бууруулах хуулийн төсөл эцсийн хэлцүүлэг нь хийсэн. Ирэх 7 хоногт бол парламентод 3-2% батлна гэсэн хүлээлттэй нь олон нийтийн анхаарал ч бол энд чиглэсэн. За үүнээс гадна нийгмийн даатгалын тогтолцооны шинжилтийн албатай асуудлаар ярилцлаа. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд хүн баярлалаа.